За, Хоббис хожсон тохиолдолд сүүлийн хоёр тоглолт Уурах хачин клуб Хөвсгөл Seven Stars клубтэй тоглолт үлдэж байгаа. Хөсөлтийн хоёулаа бас тэнцвэрээд ирэх боломжтой тоглолтууд байх болно доо. Гэхдээ бол ер нь хилчингийн хожил руу бол ойртохгүй дээ. Сүүлийн хоёр тоглолтон дээр өндрийн довтолгоон дээр тоглоод байгаа. Энэ хүслэн Булангийн хууралт. Энэ хүслэн хаалгаар буцаасан. Дараагийн толгой суларч орлоо. Татьяна Маркевич хамгаалсан. Маркинзи бинүү толгоонд явж унагасан. Луин Маркинзи Бинүү хаалт оромжтой өрсөн. Номингийн толгой нэлээн зай. Ижил асаад хөргөн буян 3 дахь хэрэгжсэн. Интернет 3 дахь хэрэгжсэн өмнөх тоглолтонд. Дархан Монгол 3 дахь хэрэгжсэн. Хилчин ТЖ-тэй тоглолт 3-1-ээр хожигдлоо байгаа. Дөрвөн тоглолтын 3-т нь бол 1999 оны дүрс тоглогч метр 86-тай Олягч Хикару тэр алтан сул тулуун хордлоо гүйцэтгэлээ. Хикарын тоглолт гоё доо. Дараагийн тоглолтыг Номин хүлээж авлаа. Татьяна Маркевичийн тоглохын явсан. Манайх хогийн хамгаалтаас эргээд гарсан. Өрсөлдөж байлаа. Энэ өдрөл хашхан үүргээн клубын дасгалжуулагчаар тусдаа дасгалжуулагчаар ажиллаж байна. Булангийн довтолгоо. Майлины бүрд ард алхлаа. Гадаа зогссон. Хаалтны гар байхгүй бол гарч байгаа юм бүгдөө. Номингийн хаалтны гартай юм ажлаар бас нэлээд холдсон байна. Бинуа Хикару Таци. За, Татьяна Маркевич төсөл хийлээ. 25. Майлины бүрд Хатанзаяа Хатанзаяа дээр баригддаггүй. Дараалан 3 довтолгоо. Мизогучи Юрика Манахо Пакистаны хамгаалагч Насир Али дурдвал 2021 23-аас 24 оны алтан мөнгөн медаль тоглогч Гэрэлт туяа давлаа. Хагасны довтолгоо Баяр хэсэнгийн довтолгоо амжилттай. 3 оноо тоглож байна. 15 12 ганцаараа холболтоор Маркинзи Бинуа довтолгоонд явсан. Леди Луи нард алхлаа. Хаалтны гар байхгүй гараа ивчжээ. Өнөөдөр Номингийн довтолгоо хаалтад гарахгүй нэ. Дахиад Номингийн довтолгоо ганцхан хаалтан явсан Луиний хамгаалалтад сайн хамгаалалт байна. Хикаругаар явлаа. Биногийн хаалт оновчтой болсон. Товслоо. Намуна дахиад хуурсан Нандин Эрдэнэ хамгаалалт араас Тациг довтолгоо. Хикаругийн довтолгоо явсан. Хикару дээр энэ хаалт оноглаа. Хикару гарчжээ дараагийн довтолгоо. Сайн давж байгаа тоглолт юм аа. Энд дөрөв холбоо өгсөн Хонгорзулын довтолгоо. Хатанзаягийн хууралт хоёр алтан тулан хууралтаар хэсэг хийсэн Пүрэв жаргалын Тацгийн давлалт. Сайн давж байгаа тоглолт юм аа. Араас Хикару Номингийн довтолгоо. Хулангийн довтолгоо явлаа. Инх хөлсөнгийн хаалт. Хаалтны талаас оржээ. Өчигдөр SG Ox-ын тоглолт чухал тоглолт байлаа. Дархан Монгол Мегастарс клубтэй хожигдол тэнцвэрээд авсан. Мегастарсын хувьд өчигдөр бас Номингийн довтолгоо. За нэг мартан болж байгаа Маркинзи Вино довтолгоонд орж ирэндээ одоо харж явах хэрэгтэй. Дахиад Номингийн довтолгоо сулхан довтолгоо байна. Тамура Хикару довтолгоонд явна хуурлаа. Гоё мэдэрж байна. Алт нарын чулууны гэрэлт довтлоод 11-ээс суулгаж өөрчилсөн байна. 2 онооны тэргүүлэл ард алхаад инх хөлсөнгийн довтолгоо Хикару сайн сулруулсан. Ганц ал үсрээд сулруулж биш маяла нүгээр дараа дуулаа. Хатан заяаг довтолгоо. Нэндэр холбоод өгсөн Тациг довтолгоо. Манайхогийн хамгаалалт Хикару Таци оногдоод болсон солгой гарын таталт болсонгүй. Ган хүчрийн хонгор зулби энэ улирал тэгээ шинэ багтай шинэ улирлыг эхлүүлээ. 5 өдрийн медальтай байхдаа дандаа хон хаалт гоё залсан ганцхан хаалттай хатан заяаг довтолгоо явлаа. Дахиад хатан заяа. Дараагийн хүмүүн дээр Биног алдаж сулруулсан. Номингийн довтолгоо хамраагаа онсон. Луин явлаа, намын довтолгоо. Гоё 9 хоёрыг сулруулсан. Ард талхаад Биногийн довтолгоо явсан Бадан цэцгийн алт. Буцаасаа довтолгооныг Хулангийн алтаас чиг өөрчлөгдсөн. Шугам дээр Наранцарлын хамгаалалт. Номингийн довтолгоо хуурж буух гээд дотод болцсон. Торлоо дардсан да. Өндөр авсан тоглогч Урхашны Ариэл Оломоби 29 он авсан хоёр дахь хоригч. Газардчихлаа. 24-21. Гэрэл туяагийн довтолгоо гол Инх алт оновчтой болсон. Хикарогийн довтолгоон дээр хаалт ойдсон хүрэл чулууны Энхүлсэн хаагаад. За, энэ улирлын 17 18-тнууд тун гоёхон байна да. Эмэгтэйгээс Бадамцэцэг Халвин Заяа. Эрэгтэйгээс ер нь баг болгон дээр саяхны бас Бахрайны Азийн залуучын наадамд өрсөлдсөн бүрэлдэхүүний тоглогчид бий. Майлын бүр баригддаггүй. Холбогчийн толгоонууд бариг. За, Минтон тоглолтын ажил тэмцээн авах боломж их ойрхон байна. Хоёр ээлжийн тоглолтыг авцаа ажилд ойртолцсон байгаа. Хашхан Өврэнга. Лити Луийн хуурлаа. Номингийн хууралт. Хикаро хуурсан. Биноагийн довтолгоо. Гэрэлтэй сударуулаад амжсан. Хикарогийн довтолгоо явсан энэ дээр хамгаалтаас мөнгө оновчтой. Майраны бүрдийн хууралт. Гоё раал юм аа. Татаад оруулахад бас нэлээд хүндрэлтэй бөмбөг. Нэг нь хүснэгтийн байраа хадгална. Нөгөө нь одоо бас хүснэгтийн байраа зээшлүүлэх. Минтер тоглолтод ажил тэмцээлээр авах юм тоглолт. Хуураад орууллаа Хулан. 12-өөс гаралтай мастер Наранцэцрал. Анхлан одоо бас тэний байгаа клубт тоглон гарч иж байсан холбогч. Судалгаатай гарч иж байгаа нь харагдаж байна шүү. Би хашхын өрөнгө холбогчийг бас нэлээн оноо авалтанд явууллаа. Довтолгоо Таацыг довтолгоог харж явах хэрэгтэй. Таацыг хуурсан. Бадамцгийн довтолгоо. Энэ дээр хамгаалалт энэ үе дээр гоё байна. Арын зай өглөө. Хоёрын албаны арын зайг харж өглөө. Тацын Хулангийн давлалт. Номингийн довтолгоо. Хикарогийн довтолгоо явсан. Хамгаалсан энд ирдний хамгаалалт гоё боллоо. Зай тоглолтон дээр Номингийн довтолгоо. Хикарогийн довтолгоо явсан. Гартаа орсон доо. Биногийн Бадамцгийн довтолгоо ард талхалд оног авлаа. Хаалтны үзүүлэлт зэрэг дээшлээд байна. 6 хаацсан тоглож байна. Буцаасан Маркензи Бино. Хоёрын Америк тоглогчийн голоор амжиж хуурлаа. Франц, Тайланд, Пуэрто Рико тоглож байсан тоглогч энэ жил манай тоглож байна. Луины довтолгоо албаны гар байхгүй. Хикарогийн довтолгоо Нанди Эрдэнэ сайн суулаа. Гоё хамгааллаа. Екатерина хуурсан оноог авсан онооны харьцааг 12 10 болгож өрчилсөн. Онооны харьцаа 13 13 Энхүлсэн давлалт. Бадамцгийн довтолгоо. Тааци хамгаалсан. Хагасын довтолгоо явсан. Маркинзи Бино урагшаа орж байна да. Хулан гартай тоглох гэж үзэх болоо да. Хулангийн довтолгоо хаалтнаас гаргасан Баярын Хулангийн болон 18 болж тэнцсэн. Шийдвэрлэх 5 дахь ээлжийн тоглолт тэнцсээр 18 18 дээр очсон байгаа да. Хикаро довтолгоо явна Энхүлсэн алд унагсан. За, өмнөх ээлжийн тоглолтууд дээр довтолгоонд явах. Таци Хикаро сулруулад орууллаа. Төгсгөл хийх боломж байна. Гартай довтлоо төгсгөлийг хийсэн. Тамура Хикаро, Хикаро, Хикаро.